Ялангуяа санхүү сайдынхаа жиргээг бол нэлээ сайн харддаг л да. Сүүлийн хэдэн өдөр 1800-аас дээш машин гарлаа, нүүрсний машин гарлаа, сайн мэдээгээд. За 2000 боллоо гэж байгаа. Одоо тэгээд энэ төсвөрийн мэдээлэл маань ингэж 21 22 он гэж байна. Энэ сайн мэдээ маань одоо тэгээд хичнээн машин одоо цаашаа гарвал бид нар нэлээ гайгүй болох бол. 2000 гарч ирэх, 3000 машин гарах тухай 4000 машин гарах тухай асуудлаа яаж тооцож байгаа вэ? Одоо ч санаа зовох юм ба штэ чи хэлээр өдөө хичнээн машин гарвал одоо манай төсөв гайгүй болох уу гэдэг асуудал. Төсөв өрөөний мэдгэдэл төсөөлөл маань одоо би сүултээ бол нүүрсний машинтай л олбож бодоод байгаа л да. Хэдэн мянга 3000 2000-аас дээш гараад ер нь бол 1800-аас дээш хэд хэдэн өдөр гарсан юм бэ? Сая бол 2000-а төрсөн гэдэг. Apple компани бол сая 2 триллион долларын зах зээлийн үнэлгээтэй боллоо гэж. Тэрэн шиг одоо тоол хараа суугаад байгаа л да. Гэр одоо энэ эргчлээ маань энэ машин нэмэгдүүлэх асуудлаа яаж төсөөлж ийнэ вэ? За хөрөл батар сайд асуулт орлоо. За Сүхбаатар гишүүний асуултанд хариулъя. Зөндөө энэ экспортын хэмжээнд төр бол нэлээд санаа зовж байгаа. Ягаад санаа зовод байгаа вэ гэхээр төсвийн орлого маань бид нар тооцоо хийхдээ төсвийн тодорхойлт өдөрт 2000-аар машин гарна гэж тооцоо хийц. Одоо таа бүгд өргөн мэдүүлсэн байгаа төсөв маань өдөрт 2000 машин нөөс гарна гэдэг ийм тооцоогоор хийсэн. Ягаад ингэж яах вэ гэхээр энэ ашигт малтмалын нөөц ашигласны төлбөр бол өнгөрсөн жилийн мөн хэд харьцуулахад 426 тэрбум төгрөгөөр орлого тасарсан явж байгаа. За аж ахуйн нэгжийн орлого албан дотор бол 388 тэрбум төгрөгөөр одоо тасарсан явж байгаа. За аж ахуйн нэгжийн орлого албан дотор бол ойлгомжтой энэ ковид холбоотойгоор өссөн энэ амнат буюу тэр нөөц ашигласны төлбөр бол үндсэндээ манай экспортын уналттай холбоотойгоор ингэж одоо гол гарч байгаамаа гэдэг хэлий. Тэгэхээр энэний тоо хэмжээг бол нэмэгдэх тусмаа сайн. За манай гадаад хэргийн яам, зам тээврийн яам, уул уурхай яам бол энэ экспортыг нэмэгдүүлэх чиглэлээр бол нэлээ сайн санаачлагтай бол ажиллаж байгаа гэдгийг би бас энд хэлье. Энэ сүүлийн үед экспортын хэмжээ нэмэгдэж байгаа. Энэ бол цаашаа хадгалагдаасаа л гэж хүсэж байна. Яг тэгвэл бид нэ ковидын үг бол үнэхээр яг цаашаа яаж явах вэ сайн би бол хэлж мэдэхгүй байна. Гэхдээ бол өдөргөөр л тооцож байгаа. Өдрийн байдлаар бол 2100 урж машин гарсан гэсэн юм юу гэсэн. За одоо хэрхэн гүшин батгахын чожилс руу. За банк орон асуудал хөрмтэй болов. Энэ төсөв хөрөний мэдгэдэл өөрчлөж